Event итгэгч EFS International. Нэвтрүүлгийн event итгэгч Saigon, Азийн шилдэг амт. Камаас төрх юм дүүд үзэгчтэй манай Санжаа шоу маань та бүхэндээ ээлж дугаараа өрөхөд бэлэн болсон байна. Мэдээж хэрэг наатай амт. Анх хоёр буюу DJ Gezi. За, хоёр Sparking bartender бол хүмүүрөө end owner манд хоёр дугаар оролцож байна. Тэгэхээр цааш бол манай төмөрөө энд хоёр манд бас Sparking bartender-ууд маань бидэнтэй хамтран ажиллаж байгаа шүү. За өнөөдөр бид бүхэнд ямар гоё коктейл бэлдсэн бэ хоёроо? Одоо gin tonic коктейлийг өөрсдийнхөө маш гоёлоход хөлнө. А gin tonic гэхээр ерөнхийдөө алкогол ихтэй бас коктейлд ордог тийм үү? Тийм дундаж гэхдээ gin tonic нь үүсэл нь болохоор нөгөө 70 өмхөн өвчин. 70 өмхөн өвчин гэдгийнхэн тал нь carbonated water. Анх хийгдсэн. Тэгээд энийг болохоор Английн сэргүүд энтгэгт байхдаа күнийн модыг олж нэгэд күнийн модтай carbonated water tonic-ыг анх олж нээсэн. Тэгээд MSM, Bethesda-ар Fevertree тэ таны бүтээгдэхүүний 4-3 mixing бүтээгдэхүүн бол цаа бүтээгдэхүүн байж болохгүй ч. Энэ болохоор ямар ч тийм орлуулдаг бүтээгдэхүүнгүй байхлын 100. За маш их баярлалаа. Шинэ жил ойрцоор л байна. Тийм ээ. Улам шинэ жил ойрцоор л манай гизгийн ажил улам ихсээр л улам ихсээд л байна. За шинэ жилийн ажлууд хэр их байна? Их байна. Шинэ жилээр өөртөө бууж гинжин. Өдөр болгон шахуур ажилтай байна. Өдөр болгон шахуу ажилтай байна. Ер нь одоо нэг шинэ жилийн үйл ажиллагаан дээр хөвчлэн ажил хийж байгаа бахал та. Тэгэхээр шинэ жилийн үйл ажиллагаан дээр хамгийн сүүлд явдаг хүмүүс маань DJ мөн үү? Биш. Хөтлөгч нь яг цагийн өмнө яваад гэж байна шүү дээ. За ингээ та бүхэндээ чөлөө цагийг үлдээ. Ингээ диско гэл тэгэл би тэнд. Бүгд үлдээгээ цаг. Яаж яах тэд нар яг цагтаа хаана гэж байхгүй те. Ахаа сонгоч сүүлийн 3 дуу гэл. Дахаа 3 дуу, дахаа 30 минут цаана. Халтсан хүмүүс аудаас аа. Тэгэл би бодоод идэм л да. Маш олон төрлийн хүмүүс дээр бас дижнер маань очиж бас одоо нөгөө залуучууд байна, бас ахмиг настай хүмүүс байна. Их мэдчлэн маш олон хүмүүсийн үйл ажиллагаан дээр очиж бас ажиллаа хийдэг байх л да. Тэгэхээр урын сан гэж зүйл бол маш их байхгүй болохгүй шүү дээ. Жишээлбэл DJ Gezi-гийн дууны урын санд хэдэн ширхэг дуу байна вэ? Мэдхгүй одоо энэ дотор бараг 100,000 дуу байгаа. 100,000 дуу. Тэгээд тэндээс чинь олж шигшиж тавина гэдэг чинь яг нь тус тустаа ингээд фолдрууд нь ингээд тус тустаа байгаа шүү дээ. Тэгэл одоо ингээд хөгшин диско, шинэ жил их хит микс дикс. Хөгшин диско. Хөгшин диско. За, хөгшин диско чийлэл ямар дуу ах вэ? Сонсох уу? За, тэгье. За, хөгшин диско. Ийм дуу муу л байна. Яа! Яа! Би бүр нүдэн бүр шууд харагч дээ. Аха. 8-аас 80 настай хүмүүсийг бүжиглэх бүксэт надад байгаа хөх юм. Бүр тэгээд бүжгийн ч ая байгаа надад. За. Сонсё л доо. За, тэгээ л та. Одоо бүр энэ. За, одоо энэ минийг бол одоо хэн болох вэ гэж болоо. Яа. За, ингээ сайхан вайлс явуулчих гоё юм шинэ жилээр. Йоо, өвлийн үгээ аваарж ирэхэд ямар тоо тавих вэ? За, байж ирэх чинь байгаа шүү дээ. За, одоохон өвлийн өвөө, өвлийн өвөө. Өвөр тийм фолдертэй юу? Өөч байлгүй гэдэг. Яа, яг өвлийн өвөө олж ирсэн гэсэн үг байгаа. Яа. За, ингэ. Өвөр яг нүдэнд харагдаж байна, тий? За, эн чинь бол яг өвлийн өвөгний брэнд аа шүү дээ. За, тэгээд гутаа шинэ жилээр хүмүүс чинь юу яана? Шагнал авна. Аха. За. За нэг бүтэн шинэ жилийн урын сан байна да. 9 шиг дээ л юм байна. Бүтэн шинэ жилийн үйл ажиллагаанд орсон юм шиг л гоё мэдэрнэ гэж байна. Тийм учраас манайхан хэрвээ харж байгаа бол та бүхэн шинэ жил үйл ажиллагаан дээр DJ буюу одоо хөгжмөн дээр байдаг хүний үүрэгээр бол ямар их чухал байдгийм бэ гэдэг та бүхэн бас эндээс багаан чулуу мэдэрсэн болоо гэж бодож байна. За тэгэхээр маань мэдээж хэрэг маань нэвтрүүлгийн хамтрагчаар хамтран ажиллаж байгаа ивент гүчүүдэд та бүхэн хэл хэрэгтэй мэдээж хэрэг Сентеро даас бол бидэнтэй хамтран ажилладаг байгаа. Сентеро бол FS Group-ийн Испаносоос гаралтай импортлдог. За тэгээд Испаны бухын үндий болох Торо нутгаас тарайлж гар аргаар түн боловсруулсан сайн чанарын усан үзмийн дүрс дарсыг бол бид бүхэнд одоо ингээд
маш гоёор өгч та ингээд хэрэглэгчдэд хүргэж байгаа кампан байгаа. За мэдээч хэрэг Saigon Азийн хамгийн анхны People бидэнтэй хамтран ажиллаж байгаа. Кизэг болон бит хоёрын стил имиж дээр хамтран ажилтдаг анхаардаг Photon Garment-ийн хамт олон болон Stardust-ийн хамт олондоо маш их баярлаа гэдэг хамгийн түрүүнд хэлэх хэрэгтэй болов гэж бодож байна. Ингээд та бүхний өмнө энэ удаагийн дугаарыг зочтой та бүхний өмнө ороход бэлэн болсон маань та бүхний өмнө Positive Mongolian-ийн төвшөө төлгөөнийг өрч байна. Positive Mongolian is my fire. Yeah. Nice. Төвшөө төлгөөн гэдэг нэрэндээ хэр дуртай бай. Ерэндээ дургуй юм байх шээ бол. Дургуй гал дуртай. Харин сольч хэлээд дөлгөө ахаа эдрэгэ зарим л гэж. Төвшөө хчээгээ. За тэгээд өнөөдөр бүгдээ нэрээ солие. За. Хамгийн түрүүнд тийм. Сонин сайхан сонсгосоо өмнө надад нэг тийм байгаа. Юу ихлээр энэ дэр надад нэг юм дөрو нэр байгаа. За гизээ өрөөдөр. За. А бүгд юм биш үү? Дэрээ солино. Тий. Бүгдээрээ солино. За энийг ингээд ингээ тавьчи. За авах юм уу? Ой. Яг харагдав. Тий. За тэгж байгаа дараа бүгдээрээ сонь сайхна ярина. За эндээс ингээж байгаа гизээ сонго. Аль нэг нь сонго. За. За бити уншаарай. Ааш болоогүй шүү. За. Нэг сонго. Яна. Энүүгээр би өргөд дуудлын юм уу тий? За уншаарай. Санжа нэр хайрлаж байгаа юм байна шүү дээ. За Санжа Лами өгсөн нэр бол хонгороо гинэ. За миний болохоор хайраа. За миний царай муутаа гинэ. Яг л авсан. За. Ямар нэг. За. Хулгаачаа. Царай муутаа хулгаачаа. За. Гэвч надаа заавал энийг таараад дотор яах вэ? Миний найз дуудлын хонгороо ч юм уу хайраа ч юм уу байх боловч байсан шүү. Баймар үү шүү. Таарай болмоор үү. Байсан. Одоо тэгээ яах вэ? Хулгаачаад болъё одоо. Би бүр царай муут болсон. Хулгаачаад дээр л юм тий. Одоо тэгэхээр өөрөө хулгаачаанад аяа тавь. За тэгэхээр өнөөдөр ямар нэгэн байдлаар бид нар нэгний га төвшөө дөлгөөнөө гизгэ санжаа гэж дуудах ирэхгүй болох юм байна. Тий. За өөр өөрсдийнхөө нэрийг маш сайн ойлгоод аваарай. Тава дуудлаг тий. Та бол хараа хэрэгтэй. Энэ ойнууд ямар ч нөлөөгүй юм байна дөө. Хонгороо болоо. Ямар хаттай сугалч ба. Та бол хулгаачаа болчихлоо. Тэгэд ямар нэгэн байдлаар өөрсдийнх нь бүтэн нэрээр дуудсан тохиолдолд бид бүхэн шийтгэлтэй. Тэр юу вэ гэхлээр зэрэг манай нэвтрүүлгийн хамтарч Saigon-ы зүгээс бид бүхэн пив гаргаж ирэв. За тэр пивийг нэг л буруу хэлэх юм бол уугаад явах хэрэгтэй. За пив гоё юм л тэгээ албар алдаж болох юм биш үү? Албар алдаж. Тэгээ албар алдаж болно гэсэн. Оо за баярлаа. За тэгэхээр манай нэвтрүүлэгтээ бол бас Sparky хамт олон хамтран ажилладаг байгаа. Sparky-ха хамт олон маш их баярлаа. Бид бүгэн дээр маш гоё коктейлууд, маш гоё вайнуудыг бол өгч байгаа. Тэгээд вайн хэрэг бодог бай. Төвшөө байх хэрэгтэй. За. Сайн мэдээ. Сайн мэдээ. Би ч одоо татдаг байна. Харагдстай гэсэн заяа. Сайн үдрүү. Сайн хэлчихлээ. Санжааг хилчлээ гинэ. Уу би сайн гэж хэлсэн. Үгүй. Тэр мэд хэл сайн энэ доош хилчлээ. За энэ хоёр та энэ хоёлаа нэг нэг пип. Би хэлсэн юм уу? Хэлсэн шүү дээ. Үгүй энд сайн чамайг нөгөө нэрээр чинь хилчлээ. Хонгороо бас нөгөө нэрээр нь хилчлээ. Хулгайчаа яасан сайн. Үгүй. Тэр хилчсэн. Тэр шууд ингэ хилчсэн. Оо би нэрээ чамайг сайн нэрээс нь дутсан юм аа. Тийм. Аа тийм тийм. За тэгвэл пив явах нь бид нар. За одоо нөхрийнх нь хажууд хэлчих жоох хэцүү юм да. Хараа. Аа. Нөхрийнх нь бас хонгороо гэдэг гарч ирсэн. Яа, бүс энэ хэрэг. За одоо тэгэл жоох эйгүү болох гэдэг юм яа. За та хоёртоо юу ч хэлсэн шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За баярлалаа. Шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Оо! Ийм их юм уу? Харин тийм. За баярлалаа. Уу я одоо уучих юм шүү. Ти одоо шүү. Энд чинь шин тоглоом шүү дээ. Хонгороо тоглоо. Аа. Хайраа. Аа. Манай хайраа хонгороо хоёр чинь 30 минутанд дараа. Аа. Хонгороо. Оо, чи дайчих юм бэ? Хамт дайчих. Дайчих шүү. Дин дайчих байна шүү. Аа. За тэгэхээр Positive Mongolian-ийн хувьд яг хамгийн анх Positive Mongolians гэж нэрийг яагаад өгсөн бас
хизээ хамгийн анх одоо ютубер ба одоо ютубер л гих байх тийм үү одоо яг танаа чандлын хувьд бол тийм би бас одоо ютубер болцсон тийм тэгэхээр чандлын хувьд яг хизээ нэ гэдэг positive mongolians энэ талаар ер нь маш олон хүн асууж ирсэн л байх л та гэдэг би мэдэхгүй учраас дахиад асууж байгаа шүү үучлаа а positive mongolians хатаа бүгд тэр бас ярилцсан бас гой нэр өгсөн шүү дээ а нэрийн мэн бол одоо хайраа өгсөн байгаа. Тэгээд яг ингээд бижүүлэх энэ юмн дээр бол хонгороо нилээ ажилласан. Тэгээд тэн дээр байгаа бүх контентын санаач гэдэг юм уу бүх хэмээг бол хайраа ингээд бүх ур ухаанаасаа гаргаж тэгээд ингээд өгөөд хонгороо яг ерөнхийд бол нилээн гүрцэтгсэн байх юм дээр тий. Тэгээ одоо ингээд одоо ингээ харахад яг тэр хуудас руу Facebook яг юу хоёрлоо нисэж байгаа 1000-аад видео апплод хийж орсон байлээ. Тэгээд 2016 оноос хойш бол маш шидэгтэй явсан. 16 оноос шидэж одоо 6 дахь жил рүү орж байгаа юм байна. Тий. Тэгээд царай муутыг нэг энэ дээр нэг ярьж ихэлсэн дээр хэлэхэд би хэлмэр санагддаг байхгүй энэ хоёр одоо ажил хийгээч ээ одоо юу хийгээл ингээ яваад идэг гэдэг хүмүүст хэлэхэд бол эн чи ажил шүү дээ та бүхэн нэг 1000 ширхэг видеог те за доотлон 5 минут дээтлэн цаг 30 минутын видеог 1000 ийм видео хийгээд нэг апплод хийгээд үзээ тэхийн бол энэ хоёр үнэхээр ангалзаа яваад байна уу ажил хийгээд байна уу гэдгийг ойлгох болно тийм байгаад тах тийм баярлалаа царай муутай ёстой гоё асуулт асуулаа манай царай муутайг бас тэгдэг бас фэйсбүүкээр тийм ажил хийгээч ажил олж бидний эдрийг ерөөс ажил гэж харахгүй байгаа тах тийм би нэг ингэж ойлгосон л доо чидэл тийм манай хайраа хонгороо хоёр маань анхдагчд байсан ухраас бас энэ зүйлийг ойлгохгүй хэсэг бүлэг хүмүүс бас байсан болов уу гэж бодож байгаа тийм учраас энийг бас их зөвөр ойлгоорой гэж одоо урайлмаар байна гэх юм уу тийм за окей би нэг зүйлийг асууя За тэгэж хамгийн сүүлд энэ сүүлд хараа хараа хонгороо хамгийн сүүлд хизээ танд цэцэг үлгэсэн бай. А хонгороо сайхан одоо нэг 20 хоногийн өмн ч юм уу 14 5 хоногийн өмн цэцэг үлгэсэн. Би гин цэцэг барьж орж ирсэн л тий. Тэг ин ч нөгөө бэлэг өгөхгүй байх гээд энэ хайраа чин над руу бүр атак хийгээд тэгээд тэгээ өгсөн байдаг юм аа. А өнөөдрийн манай ерөнхийдөө ярилцах сэдв маань ойлгомжтой би бодож байна. Ягаад гэвэл манай нэтрүүлэгт орж байгаа хамгийн анхны хос тэгээд бас хосоор орж байгаа хамгийн анхны дугаарт мань хүрэлцэн ирсэн зочид та бас маш их баярлалаа. Яа би яг гэрээ нэг гэдэг. За хонгороогийн хувьд. Хонгороогийн хувьд ер нь хайраад хэр их сюрприз хэр их сюрприз бэлддэг вэ? Ер нь эмэгтэй хүнд сюрприз байнга барьж яхах нь хэр их чухал вэ? За бүр одоо амар гэ худлаа яриад ч одоо яах вэ? Тий. Гэхдээ би бол яг гоё цагийн олж өгдөг юм болов уу гэж боддөг юм. Тий. За одоо л яг хугацаанд болсон байна да гээл те. Имхтэй хүн чи аянда мэддэгдээд эхэлдэгтэй энэ хайраа чинь тий. Нэг жоохон нэг бич болоод ирэнгүүт. Аа одоо бичгээд өгч цагаад байна. Тэгэл буцаад хэвэнд нь гүнж болгаа иччихэж байгаа чи. Нэг тэгдэг байгаа. Тий. Гэхдээ ер нь бол нэг өдөр болгоо өгөөд хар чинь жоохон үн цэн нь унтчих штэй. Тий. Тэгэхээр жоохон хүлээлтийг үүсгэх хэрэгтэй. Тийм байдаг байгаа. Тунгийн тааруулах хэрэгтэй. Тий, тунгийн тааруулах. Даварчих гад идэг энэ төргээс. Тий, жоохон даварчих гад идэх юм байлээ. Дараа дараагийн нь ахих гад. Тий. Билгэж голч молоод ч ах шиг тий. Тэгээд тийм байдаг байгаа шүү. Хэсэг хугацаанд бас positive mongolians-ийн юмнуудыг үзлээлтэй. Тэгсэн одоо positive mongolians-ийн хоёр маань ерөнхийдөө өөрсдийнхөө одоо ингээд vlog-ороо өөрсдийнхөө амьдралын хэв маяг бүх зүйлүүдийг ингээд маш сонирхолтой байдлаар үзэгчдэд хүргэдэг. А тэгэхээр би тэгсэн ингээд нэг хүний асуугаагүй юм асууя гэж бодсон чи юурээс асуугаагүй мөлтэйг юм шиг байна чи. Тийм. Та хоёр маань бол ерөнхийдөө бас маш гоё илэн далангуу, маш гоё влогууд дээр бүх зүйлээ харуулж, тэ? Аль болох эрэг байх талаас хүмүүст аюугаа урайлт юм бэлээ. Би зүгээр нэг зүйлийг л асуумаар байна. Та хоёрт хин нэгэнд хилээгүү нууц, хин нэгэнд хэлхийг хүсээгүү ч юм уу, тэ? Тийм. Тийм нандин зүйл байвал бас манай нэвтрүүлгээр ярилцуулах гоё юм болов уу гэж бодсон юм. Тэгж бодсон. Тэгээд та хоёр зүгээр хизээ нэгэн цагтээ нэгэндээ ч юм уу хилээгүү влогороо дамжуулаагүй зүйлээ хэлхийг хүсэж байгаа зүйл ер нь хэрэг байдгүй. Мэдээ зөндөө байгаа шүү дээ, тийм. Зөндөө. За хайраа ярих байлгүй тийм.
Би ингэдэг яг төвшөөр төрүүлж яриулах гэдэг. За би бараа. Би юу? Яа, энэ марцчих юм. Арахгүй арахгүй. Та хоёр бол өдөр болгонд ингэдэг нэгнийгаа нэрээр дуудаж байгаа хүмүүс. Манай DJ хулгайч ягаад. Энэ хараалаа. Манай тэр найз жоохон дуурхаар л очих гээд багчаа тий. Гүү гүү би дуурхгүй сайн. Хулгайч нь гүйж ята. За түрүү ярьжсэн зүйл өргөжлөлье. Одоо хэлж амжаагүй юм одоо зөвнөө байгаа л та. Гэхдээ одоо ингэдэг ийм гоё нэвтрүүлгийн дундуур тэгээ оюунгийн юм ярилтай нэш тий. Эсвэл амар сонин юм ярилтай нэш тий. Өөлөвлчих бах уу гэдэг. Тийг толгомдод энэ хайр анамаг авраад нэг урд уур ярэ. Хайр гэд сайн хайр бол болно шүү дээ. За хайр болох ба. Өөр хайр үздэг. Ирээд ирэх болох тий. Хонгороо яана энэ ч амар хэцүү юм байна. Яг хүмүүс харин яг хиний царам хотын хилдэг шиг ингээд хамаг ямаа үзүүлдэг гэж боддог л да. Гэхдээ тэр бол ингээд битэрч ингээд яг юуг нь оруулах уу, юуг нь оруулахгүй юу гэдгийг айгүй их бас юу ярьдаг байгаа. Тэгээд магадгүй одоо яг энэ чиглэлээр гэдэг юм уу, влог ч юм уу ингээд өөрийнхөө амьдралын хэм маягийг үзүүлэх гэж байгаа хүн байх юм бол зөвхөн нэг л юм айгуусаа ойлгож авсан. Нөгөө нэг цаг хугацаатайгаа зэрэгцэж битгий одоо апплод хийгээрэй тэр жоохон эрсдэлтэй байлээ шүү гэдэг юм их те өнөөдөр төрсөн өдөр болоод маргааш нь шууд төрсөн өдрийнхөө юмыг гаргадаг ч юм эсвэл айгүй тийм том юм болох юм бол нэг жоохон те ингэж одоо хоцрооч одоо зүгээр л битэр нөгөө аяллаар явлаа гэхэд тэрийг пад явж байхдаа оруулчих юм бол тэр чинь гэрт ингээд бүх юм хаос үлдэж байгаа ингэж байгаа тийм эрсдлүүд аягүй их байдаг юм билээ гэдэг. Эрсдлүүдээ бас мэд мэдэн билээ. Тий, тэрийг аягүй сайн тооцоолж авах хэрэгтэй юм билээ. Тий. Тэр жоохон аюултай. Тий. Тэгэхээр юу ч хэлсэн бас 6 жилийн хугацаанд Монголын үзэгчдийг маш гоё контентоор бас тий өдийг нь баясгаж бас гоё гоё энергиг өгчөөсөн хайра хонгороо хоёртой маш их баярлаа гэсэн. Тэгвэр ээ. Энэ ихтэй ч аймаа санаатай юм биш үү? Яаж ч бас нэрүүд юм тийм хэлчихэх юм. Тэгэл энэс гадна бас маш олон ийм ютуберс маань сүүл бас гарч ирлээ. Тийм. Тэгээд бас энэ гой замыг нээж гисэн та хоёртой маш их баярлаа гэж хэлмээр байна. За. За би төрөний асуултан дээр би нэг сони юм хэлчихв нэрээ. Аа. Юу яадаг вэ? Питерийг хамгийн анх ингээд нөгөө контентуудыг хийдэг байхад битүүрийн контентуудыг одоо аль бие ёсоор авч өөрсдийнх нь сувгууд дээр апплод хийж тавьдаг хэд хэдэн чаналууд байдаг гэсэн шүү дээ. Битүүрийн блог гэдэг. Тэгээд тэр дотор хим бол Mon Stars их юм байдаг гэсэн. Mon Stars-ийнх нь. Тий. Тэгээд ер нь олвол ингээд нөгөө яг эхлэхдээ ингээд бид нар айгүй их битүүрээс бас нөгөө зөвлөгөө авч ийсэн. За төршиг байгаа юм. Хэд хэдэн бас залуучууд байгаа. Юу нь болвол тэгээ битэр ер нь ийм байдаг шүү. Манай задлангийн Эрдэнэбаатар Эрдэнэбаатар чинь нэг хэсэг бүр сэтгэлээр унаад тэгээд за энийг ингэж давж гарах хэрэгтэй. Энэ тэрэгэд ингээд айгүй их юу яаж исэн. Кино задлангийн Баатраа. Тий, Баатраа маань тий. Тэгээд ер нь болвол ингээд хит хитэн усууд ингээд яг эхлэх цэгүүд нь болвол бас ингэж тавьж исэн ер нь болвол. Тэгээд энийг битэр тэр болгоныг хилдэгөө. Одоо тэднээсээ битэрс ингэж сонсоо. Одоо энийг тэднээсээ битэр. Тэр хит маань ингээд бүөр мондаг байгаа. За. За бүгдээ энэ сэдвийг одоо төр мартъя. Тэгээ. Тэгээ. Хөр хосын жор шинэ ном гарч байгаа. Мөн үү? Аа, гүү гүү. Хосын жор биш үү? Хосын жор биш. За, уучлаарай. Би тэгэл буруу ойлгосон байна. Бид новшин байх эрхтэй, хэрэгтэй гэдэг ном гарсан. Нөгөө нэр нь болохоор нөгөө хавцсан дээр хоёр нэртэй гарч байгаа. Нэг тал нь англи нэртэй, нөгөө тал нь монгол нэртэй. Нөгөө тал дээр нь болохоор The Modern Beach. Beaches. Тэгээд тэр ном дээр болохоор хасын харилцаа нь орсон. Гэтэл тэрнээс илүү нэг эмгэгтэйчүүдэд зориулж бичсэн. Modern beaches байхад зүгээрээ. Тий, заримдаа новшин байх зүгээр шүү. Новшин байхын байхаас битгий санаа зовоорой гэсэн утгатайгаар. Тий. Энэ номын утгаа голгомт та хэр их оролцсон бэ? А би энэ хайраг ном бичгэд жоохон зовсон. Энэ үчи тэр нөгөө новшин бичээ бичгтээ жигэг бич болцоо бичээд. Би үүрэг сүултээ бүр ёо ямар аа чи ер нь бүр дараа дайны тухайн ном бичвэл одоо би үхэх нэ гэдэг. Яг ингээд нөгөө зохиолч хүн чи өөрөө яг ингээд орж тэгээд зарим нэг юмнууд дээр над дээр нэлээд тест хийсэн бийлээ. Тэгээд аа ингэдэг юм байна гэд
Би чи бас нэг эрчүүдэд төлөөлөд нэлээх тестэнд орсон шүү дээ. Тий. Тэгэд энэ бол эмгтээчүүдэд зориулсан ном. Тий. Тэгэд а надад хамгийн их таалагдсан юм нь юу гэхээр энэ сэтгэлгээний талаар байгаа юм. Аа. Би зүгээр л би тийм эмгтээчүүдийг зөндөө харж ирсэн л та. Өөрөө өөрхийн сэтгэлгээг өөрөө ингэж хайрцгалчаад а тэрнээс болсон проблема эргээгээд одоо хосоосоо нэхэд идэг. Одоо жишээ нь гэвэл одоо хүүхдийн гарч би л энэ хүүхдийг одоо өсгөх ёстой, би л харах ёстой гэдэг нэг тийм нэг уламжилт гэдэг юм уу, ийм сэтгэлгээгээр хүүхдэд харчаад дараа нь ингээд тэг чи надад цаг гаргасангүй би хүүхдийг чи хараад байна инээ тэрэ юугаа балансыг барьж болохгүй байгаа. Яагаад тэр хүнтэй цагаа хувааччлахгүй байгаа юм? Яагаад тэгж болохгүй юм гэдэг. Тэгээ энэ яг зарим нэг эрэгтэй ч гэдэг юм уу, зарим нэг гэр бүлүүдэд жоохон таалагдахгүй байна. Гэхдээ яагаад нэрээ тэгж болохгүй юм гэдэг. Тэгээ унших юм бол илүү их ойлгомжтой. Тийм манай хүн тэрэн дээр аюу их тийм бодож битсэн. Маш олон эмгтээчүүд нөлөөлсөн. Миний эргэн тойронд маш олон одоо бичс байдаг. Тэгээд яг амьдрал дээрээ одоо хүмүүс бич гэж харагдахаар байгаа ч гэсэн яг бодтонд амар ажиглалтай амьдардаг. Өөрх амьдралтай амар сэтгэл хангалуун байдаг маш олон эмгтээчүүд байдаг. Тийм найз өөд эмгтээчүүд бас маш их нөлөөлсөн. Дээрээс нь төвшөө намайг яг энэ төлөв. За яриага дууслаа. За окей. Яриага дууслаа. А тэгээд ярьж исэн юм аа мартчихлаа. Хонгороо. А тэгээд нөгөө юу яасан? Хонгороо надад яг энийг бичээ. Уу энэ амар олон хүмүүс дургоо цөх байхаа ялангуяа эрэгтэй хүмүүс. Тийм зарим юм хөтэйчүүч ойлгохгүй байна. Үгүй ээ чи бичих ёстой. Энийг бичснээр хүмүүс уншаад дараагийн одоо миний охтуудын үед бол бүр шал өөр амьдрал өөр нэгэн байх ёстой. Чи бич гэж хэлсэн. Тэгээд бичсэн бичээд ээж нартай уншуулсан манай ээж нар уншаад энэ яг энэ нэрэн зүгээр үү? Энэ яг энэ сэдвэр өчл гайхгүй байгаа гэж эргэлзээд байсан. Тэгээд манай редактор их амар хүч өгөөд зүгээр эдлгөө нэ чи зүгээр бич гэж тгээ гаргасан байгаа. Бас зөргөттэй илэрхийл. Бид төр дээр ингээд нөгөө хосын жорыг гаргасан болоод ч тэр юм айгүйх захианууд ирдгэлтэй ингээд хосын харилцааны талаа зовлон гоныга хуваалцсан эдэрэг. Тэгээд тэнчэнэс ингээд бид төр нөгөө уншаад энэ дэр ингээд зарим нэг кейсүүдийн ярилцдаг байхгүй. Тэгээд анализгээ ярихаар ерөөсөө яг гол юм нь ингээд нөгөө өөрсдөөсөө болоод. Өөрсдөө би бинийг хайрцгэлцэн, өөрсдийнхөө сэтгэлгээг хайрцгэлцэн. Тэр хайрцгандаа нөгөөтгөө байлгах гад тэнчэнэс айгүйх проблем үүсдэг. Тийм. Яагаад тэр хүн чинь ингээд яваандаа тэр хоёр чинь ингээд нэгдээ 10 жил 20 жилийн дараа тэр чинь ингээд нэг хүн болно шүү дээ. Тэгэхээр тэр хугацааг нь олохгүй жижил ингээд идэв. Тэгээд энийг заавал бичих ёстой юм байна. Тэр тусмаа эмгтэй хүн энийг ойлгох юм бол илүү одоо хосын харилцаанд үр дүн маш хурдан гарах юм байна. Эрэгтэй хүн ойлгосноос илүүтэй. Яагаад гэвэл одоо тэр хос хоёрын чинь хооронд гол залж байгаа, чиглүүлж байгаа хүн чинь эмгтэн хүн учраас. Тэр юу гэсэн эмгтээчүүдэд зориулсан ном бичээ. Яг энэ сэдвийг бичээ. Би гаргасан байгаа шүү. Grad of the Box гэж шүү дээ, тий? Бас нэг юмсан да, нэг жижиг юм тийм. Ер нь бол. Зя. За маш их баярлаа. Би та бүхэнд энэ удаагийн дотор дахин танилцуулъя. Positive Mongolism-ийн энэ удаад нэрийг хэлье. Төвшөө дөлгөөнөр мань хүрэлцэн ирсэн байгаа. За тэгэхээр энэ аль биесний хүчээр сэлж болох вэ? За тэгэхээр одоо над нэг тоглоом байгаа. За тэр тоглоом яах вэ гэхээр зэрэг та хоёр хамгийн гэдэг тоглоом байдаг. Үдээ амдаг, заадаг. Аа. Заадаг. Энийг бас өмнө тоглож ил байсан байх. А гэтээ бидний асуулт тодорхой хэмжээнд өөр байх болов уу гэж бодож байна. За манай хоёр маань үдээ амчаарай. За тэгээ. Үнэнгээр яг хариулах юм уу? Тий, үнэнгээр хариулах. Үнэн үү шүү дээ. Бас нөө өөрийгөө зааж болно гэдэг юм байна шүү дээ. Угаасаа. За. За. Манай хоёрын хин хамгийн чалчаавэ? За. За хин хамгийн худалч вэ? Яа! За одоогийн бодлоор 100% санал хураалттай явж байна. Хин хамгийн их иддэг вэ? Оо! Тийм үү? За ойлголоо. Хин хамгийн их шоуддаг вэ? За ойлголоо. За хин хамгийн их уцаа ухаа суучдаг вэ? За ойлголоо. За хин хамгийн мурач вэ? Мурач. Мурач. Мурчдаг. А өөрөө өөртөөсөө юм уу өөр юмнаас юм уу? Хамаагүй. За. А тэгвэл. За хин хамгийн их хэрүүлч вэ? За.
хин хамгийн эмзэг мэдрэмтгий онцгой вэ? Эм овэ? За ойлголоо. За хин хамгийн ихэр хүүхдүүдтэй цаг хугацааг зарцуулдаг вэ? За за маш их. Маш их та энэ бол манай Санжа Шавны хамгийн амгийн болон байла. Би үннийг л хэлсэн шүү. Уучлаарай. Зүгээр би ч бас үнэн гэсэн. А тэгвэл энэ. Хамгийн хийддэг нь та юм уу? Тий. Бас хамгийн худалч хийдэг гэсэн тий. Аа. Худалч хийсэн асуулаа. Тий. Өө тий бас би. Яа тэр төвшөөд ингээ худлаа ярьж байгаа төвшөө гөхөрөж байгаа өнгөрөөж байгаа ингээд зохицуулах ажил их байдаг. Худлаа хийх шаардлага үүсдэг. Аа. Тийм биш үү? Гих мэдчлээ. Оо сая хөөгөө бодсон сая хилчлээ шүү дээ. Аа? Хинийг хөөргөөд тэгээд хинийг хөөргөөд гээд миний нэрийг хилчлээ гинэ та. Өтгс юм уу? Йоо, энэ хотч ямар аймар сонгог юм бэ те? За, диж жиг ажиллаад байна. Сүмрөө эндо. Би тэр шитгэлээ үрээд ингээв. Наа пивч хүрдэг байгаа энэ хоёр ч. Сүултээ бүр алтар. Тэгээ алтар юм уу? Тэгэхээр манай төмрөө энд хоёр маань бас өнөөдөр гоё коктейл бэлтэж байгаа. Тэгээд бид бүхний уух зүйл болол бас дахиад нэмэгдэнэ. Оо за. Тийм байх. Холих зүгээр байна. Наа. Тэр хамгийн гой болцооны тухай ярмаар байл та. Тэр хоёрын хамгийн гой болцоо ямар болцоо байсан бэ? За, миний хайр үлд явсан болоо юу? Эсвэл өөрөө? Яг хөө зүгээр миний тус тустай л байх л та тийм. Миний хувьд болохоор тэр болцоог ерөөсөө мартдаг юм. Тэр нь болохоор шивээдэд байхад нөгөө ээж нөгөө хагалгаа дуусчгаад амжилттай орлоо. За тэгээ би тэр чинь эмлэхт амар удаан байсан. Тэгээд за хоёлаа нэг юу яая. Бүр нэг нөгөө цалингуудаа авчаад за хоёлаа яг бүр нэг 500 коронд тэ нэг ингээд гой бүр болцъя гээд. Тэгээ би тэр чинь бүр ингээд зориулж хоёулахна гараад. Тэгээд явсан. Тэгээд яг Стокгольм хотын төвд бүр хайж хайж байгаа нэг амар гоё ресторанд орсон байхгүй. Тэгээд би тэр чинь тэнд вайн бүтээшилтэй вайн авч уугаад хоол идээд ихсэж би тэрт үйлчилж исэн их чинь харин Монгол ихч байж таарад. Тэр ёстой гоё эс. Тэгээ тэр ихч бит хоёрыг нөгөө тэр үуч нөгөө яг бас юугэ нэх эхлээгүй байсан. Яг энэ чанал хуудсыг контент эхлээгүй. Гэхдээ тэр ихч нөгөө Монгол хүн ороод ирсэн учраас тэгээ бит хоёр ингээд манай ээж минь хагалгаанд амжилттай оролцсон. Тэгээ бит хоёр баяраа тэмдэглэе явж байгаа гэсэн чинь өөрөө бүр хувиасаа бит хоёрт амар их тийм нөгөө зааримгний юм гоё юу авчирж өгөөд. Тэр ёстой гоё эс. Яг нэг өөрсөндөө ингээд яг зориулж ингэж болцгийгээд тэгээд нөгөө айгүйх мөнгөө хэмндэг гамдаг илүүрс бүх юмаа блоклцсан тийч чадахгүй ингэж болохгүй тэр өдөр айгүй тийм хангалуун тэгээд хүснэрээ байсан болохоор амар баярлж исэн тий. Тэг би тэр чи тансаглыг нөгөө Макдоналдсын 10 короны зааримг авч иддэг гэсэн. Яруул их юм би. Яруул их юм байна. Корон одоо тэр үед 500 корон гэдэг Монгол мөнгөөр хэдэн хэрэг вэ? 150,000 төгрөг тийм тухайн үедээ Монгол мөнгөөр 150,000 төгрөг тухайн үедээ тийм тухайн үедээ тийм тэр чи хэдэн жилийн өмнө гэсэн үг вэ? Тэр чи эхлээгүйсэн гэхээр 6 жилийн өмнө 6 тийм 10 тийм 6 тийм тийм би тэгэхээр тэр үед бол бас нэг шинээр гэр бүлээ үүсгэж байгаа гадаад ажил хийж байгаа залуу осуудын хувьд бол тийм мөнгө өрөмтлүүлж байгаа өө тийм хүмүүсийн хувьд бол тэр бол бас их мөнгө шүү их мөнгө байсан байх гэж би зүгээр бас бодлоо тэгээд таны хувьд Амьдрал болохоор хамгийн сүүлд би тэр нэг аялалд явсан. Тэр аялал бол аюу гай болсон юм. Яг тэгэхээр нөгөө амар стресстэй байсан. Тэгээл аль талтаа цаг гаргаж чадахгүй би юм дэ. Тэгээд ингээд яг ингээд хоёулахнаа ингээд гоё ярилцах тэр боломж аяллаар нэг 3-4 хоног яваад. Тэр аялал бол амар гоё таалагдсан. Тэгээд амар гоё байгальтай газар очиод бүх юм ингээд чивчмэг болсон. Утас сүлж ээж байхгүй тий. Бүх юм ингээд ерөөсөө хоёр биений харахаас өөр нөхцөл байхгүй. Тэр аялал бол аюу гай. Би нэг юм анзаарлаа. Чи анзаарсан уу? Яа, нэрийг алах хийхгүй байна. Юу царам уулаа? Юуг анзаарсан уу гэж? Манай өмнөх дугаар дээр бас жижигчин баярмаа ороод хамгийн гоё болцоо юу байсан бэ гэдгсэн чинь бас аялал гэж хэлсэн. Тэгэхээр энэ эрэгтэйчүүд болохоор яг нөгөө нэг юм ингээ романтик байснаа ч юм уу те өөрийнхөө ингээд төлөвлөсөн болцоо хийгээд тэр нь өөрт нь ингээ сэтгэлдэн хүрдэг бол эмэгтэй хүний хувьд бол бас арай өөр юм шиг байна шүү тийм. Аяллал ер нь эмэгтэй хүнд гоё болцоонд ордог юм шиг. Харин тийм тийм. Яа, орчин морчин тий. Гэр гоё байгаад тий. Орчин солигдох нэрийг амарч хаал. Та хоёрын хувьд хэн их хоол хийдэг вэ?
хоол идэг нь мэдээж би. За юу. Уул нь ал төвшөө маань тооч штэ. Гэхдээ одоо сүүлийн бүр завгүй болоод яа на нүд өлигээд гацчих юм. Йоо. Тэгээд төвшөө болоо яг хийхээрээ маш нямбай байдаг. Галтгааг бол жимбитэл цэвэрлж байгаа л хийдэг. Тэгтээ бол нэг ажлын ёо за одоо энэ нэвтрүүлгээр тасраа гарах юм байна. Тэгээд угаас би хийхээс өөр арга нэгс лэдлүүд үсээ төвшөө нөө. Хонгро манараа тасраад. Тэгдэг юм байна. За ойлголоо. Та хоёр дуртай дургуй хоол гэж байгаа л бах та. Байдгийн штэ. Төшөө маань лаглаас хоолндаа амар дургуй. Та би юу гэсэн санаатай ингэж хэлж байгаа юм. Бодлоо юм. Нэр чи пиу. Манай пившээ юу дээ. Хонгро маань гурилтай шүл бантан одоо ийм жоохон ийм гурилан дотор нь чанаа дуудаж мэдсэн тийм лаглагарын хоолнд жоохон дургуй. Би бол эсрэг амар дуртай. Би чи нөгөө яг хичээл амраал тэгэл эмээ өгөөдөр очдөг. Оройо олгол юурээсээ гурилтай шүл таа. Тэгээ тэр нь жоохон дотор хөөрхөн хөөрхөн өөрчлөгдөнөө арцтай хэрэмцэгтэй эдэр гэдэг. Гэтэл гурилтай шилдэл байгаад. Хордлого аваад нэг өвдөж мөвдөө бөөлжөө тэгээд гурилтай шилмөл идээд тэрэндээ тэгээд юу соцсон юм. Тэгээд сүулдэ бүр. За гоё гурилтай шилдэл. Юу вэ? Гурилтай шилдэл. Яана. Гоё гурилтай шилдэл авчирсан байгаа. Хоол бас ингэж өгдөг гэсэн юм уу? Тий, хоол өгдөг. Тий, эхний дугаартаа бас манай нэг ял тах маань оролцсон. Бааж ялтай, ял тах маань оролцсон. Тэгээд эхнэрийнхээ хоолыг танаагүй. Танаагүй. Тий, эхнэрээ танаагүй. Тий, тэр хоёр очиод юу болсон бол? Тий, тийм зүйл болсон. Тэгээд гуравтай шил ий дээрээ. За, жоох байж. Жоох байж. Хонгороо гэдэг амар хоол голд шүү дээ. Ер нь анга анзаараад хахад маш их хоол голдох тий. Юу н гэрийн ажилмал лимнод дээр айгүй ингээд шаардлага ингээд юу айгүй их тавьдаг тий. Энд тийм харин жоо халдсан байна. Ярчих уу? Тийм тий. Нөгөө нэг юм гэтээ урлагийн хүмүүс ч арай илүү нэг юм мэдрэмж өндөртэй байт юм шүү тий. Аа энэ ямар гоё шийдэл байна. Энэ харин тий. Тий. Болсон байна. Энэ шийдэл юм уу? А үгүй. Шийтгэл яг 3 дугаар төвшин дээр очихоор юм бол. За энэ хоёр цаг дээр. Оо зэ. Нүрстэй. Нүрсчсэн нүрстэй. Үгүй тийм. Нүрс нь өөрөө. Хүний би өөрөө хорыг шингээгээд. Биес гадагшилтай учраас. Нүрс. Айгуу үргэн санагдчих ин. Нүрс тийм бай. Энэ нүрсэн хар юм ярд юм аа. Энэ нүрс хот руу орох зөвшөөр. Түүхийн нүрстэй. Түүхийн нүрс. Смарт хамт ажиллаж байгаа. Spark Strand хамт ажилладаг MSN Beta-аар application-ыг ашиглан манай энэ коктейлэнд орж байгаа бүх бүтээгдэхүүнийг гэрте өнгөөр бүргүүл агуулмжтай. Event этгээгч EFS International. Нэвтрүүлгийн event этгээгч Saigon Азийн шилдэг хамт. Event этгээгч EFS International. Нэвтрүүлгийн event этгээгч Saigon Азийн шилдэг хамт. Энэ алкоголны юу нэр их вэ? Хувин. Баг. Алкоголны юу нэг ер нь алкоголны дундж буу юу? 12, 15, 12 орчим. Алкогол бараг амтдахгүй юм тий. Энэ тий айгуу сайн юм байна. Стай итгээд юм. Гой гой биш нөө. Гой биш нөө. Гүү харахад гой юм. Хийж байгаа л тэгэл наа чи хоёрыг ухаар л мэдчихэж байгаа юм. Ундаа ууж байгаа л тасардгаа мэдчихэв. Энийг жоох. Тэгээд ийм олог гой гой. Хүн хаалаа тайлчих тоол мэдхгүй ингээд. За тийм миний хараа амсах уу. Чи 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 чи. Хутаагаас миний хараа итдэг шүү дээ. За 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 за. За. Дараагийн асуултыг би танаас сая. Хин бэлээ би чи. Үгүй. Танаас хин эндэргээд яагаад байхгүй юм? Нэрүүдээ нэг хэлээрэй. Манай харай маань. Аха. Ямар үедээ хамгийн секси харагддаг вэ? Ай. Мэдээж орондоо шүү дээ. Аха. За. Зүгээр. Миний бодлоор бол бүх хосууд ингэж хариулах байх л та. Тэ орондоо бол тийм байх. Зүгээр бусад үед. Бусад үйдөө яг тийм нэг юм одоо
уулзахгүй жоох удаач гэдэг юм уу жоох санцсан үед тий. Одоо заримдаа би чинь өдржөнгөө өдр яваал бүр шүн мөн орой морой ирээл тэгэл өглөө ингээл яг босвол ингээ харахаа энэ үн чинь тэгэл Ой, сайны хатсуур. Дуусах чинь шүү. Би ч яг юм. Бүрийн сэрэдний сэрэдний бич жаваарай. Бүрийн яг ингэж яваа. Тэгээ тэгээ. Энэ үчи тэгэл одоо юу я өдөө хатгалга их явуулна. Тэр дотор хувцсан хувцсанд бүр ингээд ухаж ухаж байгаа бүр жорныхоо хувцсыг гаргаад ирсэн юм. Тэгээ ухаж ухаж. Дотор хувцстайгаа үе үе нилээх урдуур хайгуур явдаг юм. Тэгэл би хардаг. Зүгээр хараад өгдөг. Сайн ирсэн байна. Яс гэсэн бэ? Цаг нь ирсэн байна. Арай. Ийшх нэг ороодох уу та гэж. Ийшх. Ийшх. Йоо, жоо хатчих уучлаарай. За окей. Бид нэр дараагийн хэсэгт ороход хэлэн болсон байна. За энэ хэсэг маань юу вэ гэхээр надад нэг юм хоёр цаас байгаа нэг манай хоёр манай авчи. Зя. Зя. Тоода. За, энэ дээр бол бид нар бүгдээрээ тоглох боловч энэ удаад зөвхөн манай оролцогчд маань тоглох хэрэгтэй байгаа. Тэр юу вэ гэхлээр таван настай хайраа зориулж хонгороо захитлах чинь таван настай хонгороод зориулж хайраа захитлах хэрэгтэй байгаа. За. Тэгэхээр загтал бич 5 минутын хугацаагт хоёрт өгье. Яа, уншид сурсан байх. Тэгэл яг нэг 5 настай хүүхдийн бичгийн хэвэрэгч шүү. Энэ ойлгохгүй. Энэ манай хулгайч нэг ч шийтгүүлсэнгүй шүү. Зөв хулгайч аа. Оо яа. Нэрэл эмор бол ачлаа тий. Йоо ямар ч уртын бичиж вэ? Би богнохоо бичсэн. За. Хөөхөн бичсэн дүүмэн. Яа. Нусаан сайн арчиж байгаарай. Аавтайгаа их тоглоорой. Аавтай хайртай гэдгийг хэлээрээ. Игчнараа битгий их уурлуулаарай. Ахан чамайг их хүлээж байгаа. Чамайг ирээдүйд их зүйл хүлээж байгаа шүү. Чиний ирээдүйн хань ахас чинь. Яа. За та манай хайрагийн. За хайрагийн хонгороодо битсэн зэхэ. Энд чи ай майны яатга. Үгүйсэн биш нүдээ нүдээ цэлгэж тасан байсан. Батараа залгих гэсэн чи ай орж ирээд болох юм. За, тав настай хонгороо доо. Миний дүү аавыгаа хүлээдэг үү, сандаг үү? Чиний аав хамгийн мундаг сайн хүн байгаа шүү. Тийм учраас аавыгаа саналгүй, дүүгийнхээ сайн аав, ах, ээжийнхээ сайн туслагч, хамтрагч нь байгаарэ. Чи ирээдүйд маш гоё гэр бүлтэй болно. Тийм болохоор англи хэлээ сайн сураарэ. Эхнэр чинь хөгжилтэй байх учраас чи ирээдүйд сайхан амьдрнаа санаа зовлдгоо. Ээжигээ хайрлаарэ. Биеийг нь сайн анхаарч байгаарэ. Ирээдүйд чи тайзан дээр жүжиглэх боломж олдвол авшаа тайзан дээр жүжиглэх боломж олдвол бити алдаарэ. Чи ирээдүйд бахархам аав, бахархам нөхөр, бахархам хүү болох учраас бүх зүйлд санаа зовлдгоо. За маш гоёрлаа. Аун настай. Нэг авчи да. За тийм. Тэгээ өөртөө аваад үлдчихье те. Таван нас гэдэг чинь бас л нэр юу хийжсэн бэ таван настай?
мусаал ажиллаж. За маш их баярлаа. Энэ бол 5 настай хүртэл зарч бичих болон байлаа. Та бүхэнд зочтой дахин танилцуулъя. Positive Mongolia-гийн төвшөөд өгөнөр маань хүрэлцэн ирсэн байна. Ер нь 5 настай хандаа зориулж загтал хийж бичиж байгааг бах тий. Зээч бичиж байгааг юм байна. Анх удаагаар. Бас сонь санагдаж байна уу? Сонь юм байна. Би нөгөө 5 настайгийн дөлгөнөгийн зургийг л харсан. Тэг нэг аавынхаа үр дээр суучихсан ингээд чи Сүхбаатар аймгаар аялжсэн зураг ус тий. Тэр зургийг хараад тэгээд галтайсан л юм байсан. Арахгүй нэг хөдөөмөр явж байгаа учраас тий. Бүгдээрээ нэг тулгач уу. Ийм гоё захааны араас бүгдээрээ нэг тулгач уу. Вайн ад болох уу? Юу ад болох уу? За вайн за нэг шийдлээ. Шийдлээ. За за тэгээд шинэ жилийн баярын мэнд хүргэе. За баярлалаа шинэ жилийн баярын мэнд. Юм байхгүй. Дараа нь энд таарсан ч гэдэг гэдэг нэр өгөхгүй юу? Ер нь одоо ингээд хосуудтай албатай маш олон влог байдаг, маш олон номнуудыг гаргалаа. Хосуудтай харилцаж байна. Энэ дундаас ер нь хараад байхад миний бодлоор та хоёр шиг юм хосуудны харилцаанд дунд туршлагатай хүмүүс бол их цөөхөн байгаа хаа. Яг хөө мэдээж хэрэг байгаа. Гэтэ цөөхөн байна. Хамгийн нандин зүйл нь яг юу юм бэ? Хосуудын харилцаанд. Аа. За уучлаарай. Юу яа чи? Харилцаан дээр хамгийн туршлагатай гэвэл өрөөсгөн шүү. Бид хоёр бол биш те. А зүгээр хосуудын харилцаан дээр тулгуурлаж контент хийсэн тал дээр туршлагатай гэвэл бид хоёрыг хэлэх ба. Тий. А тэрнээс биш яг ин контент хийжэх явцад яг өөрсдийнхөө хосын харилцаан дээр маш их туршлагатай, мундаг усуудтай бид төр зөндөө уулзчихсан. Зүгээр тэд нар бол зүгээр үнэхээр гайхалтай. Зүгээр алт эрдэнэс л гэсэн үг. Тий. За энэ та юм ярьж болно. А нөгөө харилцааны хувьд хамгийн чухал нь гэсэн штеп. А харилцааны хувьд хамгийн чухал нь ярилцах. Бид хоёр бол энийг доо нэг тэгэр хилдэг. А дээрэс нь ганцхан бид хоёр биш дэлхийн даяараа бүх судлаачид одоо нэг ойлголцохын тулд одоо ямар нүдэ амаараа ч юм уу тий гар хөлөөрөө ойлголцох боломжгүй. Хамгийн чухал бие биенийхээ хүсэж байгаа, мөрөөдөж байгаа, хоорондоо яг ямар байгаа ингээ бүх юм хамтдаа ирээдүйн зорилго тий энэ тэр гэр бүлийн бүхтэй ингээ бүх зүйл яран дээрээс бий болж байгаа учраас хооронд маш гонилтэй ярилцах хэрэгтэй. Тэгээ манай нөхөр ярилцдаг юм аа. Ерөөсөө ярий гэхэлэр ингээ ярьж өгдөггүй угаасаа дуугаа хүн гэдэг. Гэхдээ дуугаа хүн ч гэсэн ярмаар зүйлүүд байгаа шүү дээ. Яг нөгөө над чиг чалчаа ингээд их ярихгүй ч гэсэн дуугаа хүнд ч гэсэн гэр бүлэрээ яг юу хийхийг хүсэж байгаа, хувьдаа хувь хүндээ яг ямар зүйлийг мөрөөддөг гэд ярих хуваалцах нь зөндөө байгаа. Тэгэхээр яг өөрөө өөртөөхөө арга барилаараа л би юм яа маш сайн ярилцаж ойлголцохгүй бол ойлголцоогүйгээс болоод дандаа асуудал үүсдэг тодорхойгүй зүйлээс болоод тэр ярилцсан гэдэг хасаа ярилцсан хамгийн чухал. Одоо нэг яг гарч ирж байна л да тийм маш олон хүмүүс байгаа ялангуяа бидний аав ээжнэрийн үеийн хүмүүст болвол ёстой ярилцдаггүй тийм одоо жишээлбэл одоо нэг үнсэлцэж байгаа киног баг хамтдаа үзэж чаддаггүй ч гэдэг юм уу тиймэрхүү одоо нэгнээсээ ичих асуудлууд маш их асуудын харилцаанд гарч ирдэг одоо ч тийм гэр бүлүүд бас байдаг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс бас та хоёрт хандаж зөвлөгөө авч ирсэн үү? Бас зөв тийм тэр хүмүүс ер нь юу ч хандаж хэлдэг вэ? Би одоо эрэгтэй хүмүүс л нэг яг өөрийнхөө яг юу хийж байгаагаа хэлэхгүй тодорхойлохгүй байх нөхцөлөд аюулгүй юм лээ. Хүмүүсийн асууж байгаа асуултаас харахад манай нөхөр яг яах гэдгийг мэдэгдэхгүй. Тэгтээ ингээд уурлахаараа дуугаалцдаг. Эсвэл ингээд тэрэндээ агсан тавиад ингээд уурлдаг юм уу? Уухаараа ярьж мэддэг юм уу? А эмэгтэйчүүд нь болохоор дандаа ингээд өөрийнхөө бага насны хүсэл мөрөөдлөө хайцсан. Тэгээ ингээд амьдралаас олоод ар гэр өөр хүнд гисэрээд яг өөрийнхөө хувь хүн эмэгтэй хүн гэдэг мөрөөдөл зориг одоо хийж үтэх тэр бүх юм ингээд алдаад тэгээ дараад нь ингээд хожуу ингээд аягүй харамсдаг тухайгаа хуалцдаг байхгүй. Одоо надаас их 40 гар настай хүмүүс хүртэл ингээд холбогддог заримдаа. Тэгэхээр ингээд энэ бүхнээс ингээд хараадахад бид нарт болохоор хамгийн түрүүнд нэг л зүйлийг аягүй сайн ойлгох хэрэгтэй юм шиг санагддаг байхгүй. Энэ яг миний л бодол. Тэгээ туйлын үнэн гэж байхгүй, туйлын зөв гэж байхгүй тий. Тэгэхээр яа би ингээд бүгдийг зөв хэлээд байгаа бол биш. Яг эхлээд хувь хувиа бодоод хоорондоо ярилцаж танилцахдаа суухдаа тий. Хувь хувийнхаа хүсэл эрмэлзэл мөрөөдөл тэр бүхнийгээ дандаа нэгт тавиад хооронд энийг ойлгуулж явахгүй бол хин нэгнийхээ төлөө өөрийгөө өөр хүн болгож ингэж бүрийж төвчж явсараад хэдэн жилийн дараа тэрэн задардаг ингэж эсэрдэг ч юм уу тий. Дандаа ингэж өөрийнхөө бүх юмыг ингэж хайж нөгөө хүнийхээ төлөө хичээдэг ч юм уу тий. Энэ байдлууд нь ингэж маргаан үсэх гэдэг учраас анхнаасаа л яг шударга байгаад би нэг ийм ийм амьдралыг бүтээхийг хүсэж байгаа би ингэмээр байгаа гэдэг анхнаасаа ярьсан бол тэгэл хоорондоо
илүү ойлголцоод энэ маань юм хөсөлтэй шүү дээ гэдэг ингээд би нэг ойлгоод явах юм болов. Тэгэхгүй нөгөө хүндээ тааруулж өөрийгөө өөрчилж явсараа сүйд нь яг өөрөөч байж чадахгүй. Тэр хүнийхээ төлөө ингээд би чиний төлөө бүх зүйл айл зарцуулсан, зориулсан гэдэг юм маргаа үсгэж байгаа юм шиг. Тэгэхээр хувь хүн гэдэг зүгээсээ өөрийгөө би яг ямар хөсөл мөрөлтэй би аав ээжийнхаа өмнө яг яавал бахарах мөнгөт байх юм бэ тий. Тэр мэргэ маш сайхан тодорхойлоод хоорондоо ойлголцох хэрэгтэй юм болов уу? Өөрөө өөртөө бас ингэ бодох хэрэгтэй юм болов уу гэж би бол хараад иддик. Тэгээ тандаа зориулсан амьдралтай харамсаад хэлсэн үг тийм ээ. Баярлалаа. Энд дээ би бас бонус нэг чимэг чимэлч уучлаарай хулгайч тийм. Йой. Наадах хулгай. Цаанаас өгсөн нэр үүсвэ. Энд дээ нэг юмыг аягуулсаа анзаарч харсан л да. Тэр нь юу вэ гэхээр хүүхэдтэй болохоос өмнө хосын харилцаа яг 100% байдгийн байлээ. А хүүхэдтэй болсон тэр цагаас хойш бол хосын харилцаа ер нь бол ингээд одоо дуусаад level агч байгаа гэр бүлийн харилцаа руу орж байгаа шүү гэдгийг аягуулсан ойлгох хэвтан байлээ. Тэгэхгүй бол нөгөө хосын харилцаан дээр байсан шиг харилцаагаа эхнэрээс эхлээд нөхрөөсөө ч тийм нэхээд тэгээд гэр бүлийн маргаанууд аягүй их болтго юм бэл. Чи надад цаг гаргадаг гэсэн мэтээ чи надад хайртай гэдгийг үргэлж хэлдэг гэсэн мэтээ тэр чин тэр хосын харилцаанд байх хүүхэд төрөхөөс өмнө тэр бол байсан баг. Одоо автоматар нөгөө хүүхэд гараад ирсэн учраас гэр бүлийн харилцаа руу орсон учраас тэр чинь ингээд шууд 50% автоматар ингээд алга болчихж байгаа юм байна. Тэгээд тэрийг аягуулсан ойлгох хэрэгтэй шүү. Энэ аягуул чухал юм байна. Тэгээд тэрнээс болж ингээд өмнөхшгэ тэр эмэгтэй ч чамд цаг гаргаж чадахгүй, тэр эрэгтэй ч чам шиг одоо тий цаг гаргаж чадахгүй. Тэр ингээд өөрчлөгдөж байгаа шүү. Тоо хоёр ингээд нэг шат агсан шүү. Тэр энэс юу харагдаад байна нөх хүүхэдтэй болохоос өмнө гэр бүлийн харилцаа руу орохоос өмнө чи бэлэн үү би бэлэн үү энийг аягүй сайн ярилцаад ойлголцсон үедээ окей тэгвэл одоо хоёлаа гэр бүлийн харилцаа руу орё гэд хүүхэдтэй болоо гэж хэллээ. Би нэг за нөгөө 40 хүртэл насны гэсэн штэ насны хувьд одоо жишээ нь 20-21-тэ жоох хүүхдүүд ч гэсэн гэр бүл болцсон тохиол зүндээ байгаа. Эсвэл асуудал нь одоо 50 үрцсэн ч хүмүүс бас та хоёроос минь юу явах гээд тусламж авах гээд ирж исэн ч үгүй. Энэ насных нь юу нь хитэс хитэ хоорон. Юу нэг лилих нь 18-аас 45 насных юм байдیں۔ А тэгтээ зарим тохиолдолхоор бүр их хүмүүс заримдаа холбогдоод яг нэг ганцхан хос юм биш нөгөө өөр хүүхдийн талаар бас ингээм амар хэцүү байгаагаа итгээд хуваалцсан гол бид нэр өөдөөс нь хариу өгөхгүй ч юм уу тийм байж болохгүй. Тэгэхээр эргүүлээд яасан бэ юм бэ гэд хариу өгөөд. Тэгтээ юу нэг лилих нь 18-аас 45 насны хоорон. Би нэг юм сонсч ирсэн. Биологийн хувьд энэ бол биологийн хувьд шүү. Амьтан бол одоо эсрэг хүснэнтэйгээ ямар үед ойртдөг вэ гэхэлээ мэдээж хэрэг үржилд орох үед ойртдөг. Аа тэгээд тэрнээс хойш салаад л явдаг тийм өөр өөртэйгээ замыг хөгөөд явдаг. Ой хүүхдээ хүртэлтэй өөрийгөө аваад их хэмжээнд хүргэснийхаа дараа салаад явдаг. Аа хүний хувьд болохоор оюун ухаанд хүний хувьд хамгийн дээдл нь ерөнхийдөө 9 жил гэж үздэг юм. 9 жил босны дараа тэр хоёр хүн болвол одоо хамтдаа байх одоо нэг биологийн хугацаа нь бол дуусчихдаг юм байна л да. Тэ одоо ингэ нэгэндээ бол тэ хамааралгүй болох ч гэдэг юм уу. Ийм зүйл биологийн хувьд гарч идэг. А гэтээ энийг оюун ухаанд хүн өөрийнхөө тархиар шидэж энийг үргэлжлүүлэх хэрэгтэй байдаг гэсэн. А тэгэхээр энэ дээр яг одоо яг одоо жишээлбэл хосоодын харилцаа ингэх хэрэгтэй бид нар тэ ийм байхгүй бол ингэх хэрэгтэй гэж ярьдаг юм шиг санагдав. Би нэг зүгээр мэдээлэл зүгээс л хүргэсэн шүү. Тийм. Би зүгээр тийг сонсч байсан. Тэгэхээр бид нар дараагийнхаа хэсэг рүү орцгоё гэж би бодож байна. За дараагийн хэсэг маань би нэг нэвтрүүлэг хөтэлдэг байсан. Хэрэг та хоёр санаж байгаа бол магадгүй орж исэн ч гэж магадгүй. Чанга шивнэ гэдэг нэвтрүүлэг та хоёр үзэж байсан. Хараагүй гэхдээ үздэг үү? Гэхдээ тэр чанга шивнэ дээр яадаг гэхэлэр хизээч нэгнийх нь юуч сонсогдохооргүй маш чанга хөвчмөнд тавьдаг. Тэгээд тэр хүнд амныхаа хайр цэргүйг ойлгуулдаг. А энэ удаад арай ондоо. Та хоёр хоёлоо чихвч зүүн. Нилэн чанга тавина. Аа нилэн чанга ойрлох юм бол нэгний хайрыг сонсно. Тэгээд нэгнээсээ 5-5 асуултыг асуулаад асуугаад хариулах хэрэгтэй. Тэгэхээр та хоёр нэгнийхээ хариултыг болоод асуултыг сонсохын тулд нилэн чанга ярих хэрэгтэй болох нэ. Тийм бай. За окей. За энэ гэхдээ бас танин мэдхүн асуулт бол тийм хошин асуултууд байгаа шүү гэдэг юм байна. Аа за. За окей. Ингээд бүгдээрээ дараагийн хэсгээр орцгоё. Та бүхэн зочдоо дахин танилцуулъя. Positive Mongolia-гийн төвшөө төлгөнөр орцгоо. Замаш хөөрт амара. Санжа шоу маань хамгийн сүүлийн хэсэгт ороход бэлэн болсон байна. Энэ хэсэгт дүрмээ тайлбарлачихсан байгаа. Тэгэхээр та эхлээд үгээ аваад хонгороод
Асуултыг талхана. За хөгжмөө тавьчих. За. Хөгжмөө тавьчих. За. За би энийг унших юм байна те. Уншаа таалганд буцаагаад оролцож маань буцаад хариулах хэрэгтэй байгаа. Хоёулаа цуг тавина. Хоёулаа хөгжмөө тавьцгаа шүү. За. Яасан? Модны голт юу байдаг вэ? А? Модны голт. Мод мод мод. А за. Голт нь юу байдаг вэ? Модны голт. Нүрс. Модны голт. А мод гэдэг. А голт нь. Модны голт нь. А хошоо асуулт юм уу? Юу юм? За хариулаа. А усыг тэгвэл. За. За мөн үү? За. Нохо ягаад яс цуудаг вэ? А? Нохо! Нохо! Ягаад яс цуудаг вэ? Ягаад яс цуудаг вэ? Нохо яс. Яс, яс, яс. Яс гэдэг. Аа, ягаад цуудаг вэ? Мэдгүй тийм. Аа, байхгүй гэдэг. Аа. Цуудаг учраас. Нохо! Нохо ягаад яс цуудаг вэ? Яс цуудаг вэ? Яадаг? Яс, яс, яс! Аа! Цуудаг вэ гэдэг? Аа! Хошин асуулт юм уу? Тэн, тэн, тэн! Аа, за. Гаргүй учраас! Яс! Мөн үү? Дау! О, чи ямар бандаштай байгаа вэ? А? Чи ямар өнгийн... Чи амны хайрцгийг ингээд... Бандаш! Бандаш! Югнэ. Бандаш. Бусу. Бандаш, бандаш. Бандаш, бандаш. Яса. Бандаш. Аа, бандаш гэдэг нь. Ямар өнгөтэй вэ? Чиний одоо, одоо. Ийм штэ. Цагаан, хар. Аа, өнгийн асуу. Өнгө, тий. Цагаан, цагаан, цагаан. Цагаан. За мөн үү? За мөн үү? Яг надад. Оо, юу вэ? Йой. Яса. Яма! А? Яма! Яма! Яса! Яма! Яма! Хоёр ивэлтэй! Яма! Май гэд яма! Аа, аа, аа! За! Гуру нас хүрхээрээ! Яадаг вэ? Гуру нас! Гуру юу вэ? Яма! Юу гэдэг байгаа бэ? Яма эрэ яма дахиад нохоо юм уу ивэртэй хоёр ивэртэй за тэгээ маа гэд дуурдаг маа гэд маа а хон нөгөө юу яма а яма гуру нас гуру яма гуру нас нас юу ий амнэ нас яса нас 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 аа за. Гуру нас. Гуру нас аа за. Тэгээ юу болдог вэ? Гуру яма нас. Гуру нас. Нас. Гуру нас та. Тэгээ яматай ямар болох вэ? Яманы нэр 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 нэр. Нэр. Аа. Нэр нь тэр яманы нэр юм. Яма. Ата сайн. Гуру яма. Гуру. Нас та. Нас. Нас та. Яма. Гуру нас яма. Гуру нас. Нас та. Гуру нас та гэдэг юм. Аа. Аа. Гуру нас та яма. Нэр нэр. Нэр ээ. Аа. Ухан. Йоо. Муу юм уу? Яма яа. Хоши асуулт юм уу? Хоши. Чинкэн асуулт! Заа! Юу заа! Юу өөрөө тэгээ сонио хэцүү юм байна уу энэ? Хүй хамгийн сүүлийн асуулт амар хэцүү юм байна. Йоо! Юу ийм оч? Би гээд хаач юу гаагаад байна. За одоо буцаагаа дахиад баг штэ. Аа би байгаа юм. Оо! За зүч. Би тэгээд дөлгөөнөөг сонсохгүй штэ. Хамаагүй. Би гаргаад очих юм биш үү? Чи намайг ойлгоод байгаа юм уу? Би чиний амийг ч уншаад байна. Юу гэж хэлж гин? Юу гэж хэлж гин? Оо. Ийм юм уу? Ийм юм уу? Татаад юм уу? Аа. За. Заа би хараад эсэ харуулах байна. За. Чи надаа хайртай юу?
чи надад хайртай юу? Хайртай. Энэ асуулт биш шүү. Аа. Энэ асуулт нь биш ээ. За. Аа. Амар сонсон. Чиний сонсож байсан хамгийн тэнэг дуу. А? Чиний. Хамгийн. Хамгийн. Сонсож байсан. Сонсож байсан. Аа, сонсож байсан. Тэнэг дуу. Тэнэг дуу. А? Юу вэ? Хилээч, хилээч. А. А. Чуу. Аа. Гэр. Ойрхон. А? Уултай ойрхон, модтой ойрхон. Яасан гинэ? Би хариултыг өөрөө сонсохгүй шүү дээ. За. Next болцсон гэсэн үг юм уу? За, за, окей. За, дараагийн асуултыг асуулаа шүү. Интернетээс, интернетээс. Интернетээс. Аа. За, за, за. Хайсан. Хайсан. Айса. Хайсан. Хайлан. Хайсан хамгийн хачин юм. Аа. Интернетээр ингээ хайсан хамгийн хачин юм. Хачин юм. Интернетээр хайсан. Тий. За, хамгийн хачин юм. Хамгийн хачин юм. Оо. Би юу? Хариулсам уу? Тэгээ би юм уу? Чи хариулт ихтэй. Интернетээр хайсан хамгийн хачин юм аа. Тийм ээ. Би юу? Мэдээ чи. Аа, үхлийн тухай. Аа. Сайн байна. Хитцээ бэ? Аа? Хитцээ. Наа чи асуулт байна. Жоохон бахта. Аа, за тийм ээ. Өглөө. Өглөө нар мандаад өглөө. Өглөө. Аа. Хамгийн түрүүнд. Хамгийн түрүүнд. Гүүгээд үү? Биш ээ. Өглөө хамгийн түрүү юу хийдэг вэ? Юу хийдэг вэ? Өглөө хийдэг вэ? Яа яа яа. Аа. Би юу? Мэдээ чи. Би асуулт жагсаалч. Өглөө хамгийн түрүүнд үү? Би засдаг. Яа. Аа, за, за. За, за, за. Басаа. Басна. Басна. Йоо. За, за. Би юу гэхээр би асууж байгаа. Бас их баярлаа. Энэ бол Positive Mongolia-гийн төвшөө дэлгөө байлаа. Би гэхдээ өмнө нэг нэвтрүүлэг хийж байхдаа бас арай бас энэ нөхцөл байдлаар гондоо хэд юм байна те. Хилж байгаа хүн юм аа сонсохгүй байх гэдэг чи бас их сүнэн байд юм байна. Хитүү юм байна уу? Хитүү юм байна. Сони юм байна. Би амны хайрцаг ингээд уншиж авд юм байна те. Аа. Сонсохгүй гэсэн амны хайрцаг нь уншигддээ юм байна. Аа, хайрцаггүй юм болов уу хитүү юм байна. Би юу л гээд асуу. Би асууж байгаа чи чи хийлээ шүү дээ. Йоо, өөр юм асуугаад байгаа гэж ойлгоод байхгүй юу? За тэгээд нэвтрүүлгийн мань урилгыг хүлээн авч үлдсэн ирсэн. Positive Mongolia-гийн хоёр та маш их баярлаа. Тэгээд за баярлаа. Тэгээд бас спонсор гуугаар. За. Спонсор гуугаар бас уран бүтээл маань явхад бэрх тийм бэрх байдаг гэдэг бас манай үзэгчд маань ойлгох хэрэгтэй шүү. Тийм учраас манай нэвтрүүлгийг бас дэмжин ажилтдаг спонсоруудаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд манай спонсор дунд мэдээж хэрэг манай Sparky хамт олон маань бас багтж байгаа. Sparky-гийн хамт олон маш их баярлалаа. Шинэ жилийн мэнд та бүхэндээ өргөе. Төмрөө энд хоёр маань маш их гоё коктейлуудаар биднэрт бас гоё бэлэг баярлалаа. Тэг мэдээгүй амьдралдаа хүч өгөө гоё бэлгүүдийг өгсөн найзуудаа маш их баярлалаа. Тэгээд бас Saigon бир байгаа. Тэг Saigon-ийн хамт олон маш их баярлалаа. Saigon-ы бас мэдээлэл хүрэх хэрэгтэй байх гэж бодчихсон. Saigon маань болтер Азийн хамгийн анхны бив гэж түрүү хэлсэн. Тэгээд Азийн шилдэг амт гэж байгаа. Яг нөө Францын колонис байсан юм байна л да Вьетнам чинь. Тийм учраас нөө Европууд маань маш ихтэй рүүс пив иргэлдэг байсан. Тэр утгаараа бас Аазтаа бол хамгийн анхны пив үүлдэрсэн хэн бол Вьетнам тэр дундаа Saigon пив юм биш үү гэдэг бас хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ пивэнд орсон л газар юм биш. За да. Тийм. Тийм. Тэгээд FS Group-ийн Spanos-аас импортлогддог мас Sintero-гийн дарс маань байгаа. Та бүхний одоо яг одоо ууж байгаа энэхүү дарс маань бас байгаа шүү. Тэгээд а энэ дээр нэмээд нэг юм хэлэхэд энэ бол бас яг дундад зууны үед бол хаадын эргэлдэг байсан дарс байгаа. Тэгээд ирчүүдэд зориулсан дарс бас их байдаг шүү. Тэгээд сонсчихсан. Тэгээд санжаа дарс тулахтай зал өдрөө нарж байгаа. Аа за ойлголоо. За ирчүүд минь талгаа. Тий, тэгээд Sintero-гийнхаа бүтээгдэхүүн маш их баярлаа. Тэгээд нэвтрүүлэг маань та бүхэн таалагдсан уу? За маш их таалагдлаа. Маш их таалагдлаа. Баярлалаа.
нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүлээн авсан. Таавалта маш их баярлалаа. Тэгээ ажил үсэнд өндрөөсөн амжилтыг хүсэн ерөө. Тэгээд 22 онд ер нь юу хийх гэж байгаа вэ? Тэрийг бас товчгоо үгэнд хэлүүлнэ. Бас үзэгчдээ бас шинэ жил болж байгаа учраас мэдээгээд төвшүүлээ тэ. За 22 онд бол хэрвээ нөгөө нэгтэр юм гайгүй ах юм бол төлөвлөжсэн юм одоо ер нь бол бүгдийг нь хийнэ. Аа тэгээд олон ярьсандаа ер нь кино руу орно. Тэгээд Монголдо одоо хийгдэж байгаагүй киног юу ч гэсэн хийх гээд нэг оролдъё. Тэгээд одоо яг 22 онд хийх цаг нь болсон юм болов уу гэж хөөдөө үзэж байгаа. Тэгээд тэр киногоо хийнэ. Аа тэгээд Positive Mongolians одоо хийдэг юмнуудаа болов хийнэ. Аа дээрэс нь юмж кино болов кино руу орж байгаа. Баашгүй. Юу дараагийнхаа жүжигийн санал гэсэн. Тийм байна. Тэгээд бас дахиад жүжиг тавьж магадгүй тий. Магадгүй. Байдлаар суулсан тий. Таны миний хувьд яг гэрээ хараа л байна. Юуне энэ нөгөө би нэг кино зохиол 19 онд бичижээс байхгүй юу? Тэгтээ нөгөө өөртөө ингээ аяга итгэлгүй байгаа тэгээ бичээд ичээд ганц өөр төрлийн хүмүүст дамжуулаад тэгээ орхицсан байна. Тэгээд тэрүүнийг манай найзууд төгшөө тэгээ манай мөгий маань ринц маань бүгдөө энийгээ дахиад жоохон өөрчлөө засаад тэгээ энийг гоё хөрхөн кино болноо гэд. Тэгээ тэрүүнийгээ л нэг кино болгох хүсэл мөрөлдөлтэй байгаа да. За маш баярлалаа. За тэгээд манай нэвтрүүлгийн хамтрагчдын бэлгийг бас та бүхэн яг одоо өөрхий бэлэн басан байна. Өө за баярлалаа. За нөгөөдөө нэг яваа. Та 3 удаа болсон доо ингэж босоод How awkward man. За тэгээд бас манай Сайгоны билег байгаа. Суучхад оо. Сайгонд гаймаа яваа. Тэгээд бас манай нэвтрүүлгийн хамтарч бас FS Group-ийн бас билег маань хүрэлцэн ирсэн. Яа баярлаа. Тий. Ивент итгэгч FS International. Нэвтрүүлгийн ивент итгэгч Сайгон Азийн шилдэг амт. За тэгээд маш их баярлаа. Итрэл гүн хүрээд өндөрлөж байна. Хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Бидэнтэй хамтран ажилладаг Papan Garment амуу Stardust-тай хамт олондоо маш их баярлалаа. Амуу бидэнтэй хамтран ажилладаг Alumni Ice-с бидэнтэй хамтран ажилладаг байгаа. Маш гоё гоё зүйлсүүдийг бас оруулж ирдэг хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Ингээд энэ удаагийн нэвтрүүлэг гүн хүрээд өндөрлөж байна. Гэзэтэй маш их баярлалаа. Төмрөөдөө маш их баярлалаа. Амуу энэ та маш их баярлалаа. Хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн дугаар эргээд уулзъя. Баярлалаа.